Тусамаасно та бүхэн дэн дримний хөргий. Крипто верс нэгний дугаар эхэл бэлэн боллоо. За энэ удаагийн дугаар зэрэг хэн нэгэн гомдоог учраас хаямшсан хавдтаа хуучин шгээ дугаар явуулах болтой. Тий, энэ анхны хамгийн сүүлийн хуучин шгээ дугаар. Тэгээ дараах оноос би явуулъя. За тэгэхээр энэ таараас төр юу байна даа. За энэ дэн саналтай амиуд болсон. Болсон шүү. За эхлээд эс холбоотой юм тухай ирээ. За эднийх хуулна угаасаа нэг крипто крипто төсөл биткойн дээр лтэй гэдэг боонд мэдчихэв. За тэгсэн ч юм гадад иргэн харьяат дээр нэг ийм одоо хууль өөрчлөлт хийгээд өргөн барьсан байна. Тэр нь юу вэ гэхлээрэ? За таадаа. Биткойнтэй хүмүүсийг ямар нэгэн байдлаар давуу тал огчом болов. За тийм байли. Олс тон одоо нөгөө нэг тодорхой хэмжээний мөнгө хандив гэх шиг биткойноор одоо ингээд эдийн засгтэн ч юм уу. Ос их орнд ингээд хандив өгсөн хүмүүс а биткойн фридом гэсэн нэртэй одоо энэ иргэншлиг одоо гадаад иргэн харьяатыг Элэтэт ото ингээд Елсадорд руу сэргэн гисэн тэр ошин суух боломжиг нь нээж өгнө гэдэг зүйл ирэв дэж. За нүгтэл нь Аргентин усад бас нэг сонирхолтой юм болсон. За. За галаад хэрэг болсон олон улсын хадалдаа хариуцсан Яам гэж байдığım. За тэрнийхэн сайд гэх бас нэг хүн байт юм байна аа. Ожоно Мондана Мондино Мондино гэх юмлоо. За тэгэд эднийх төр юу болсон бэ гэх тэлэр аа хувьд нь бас нэг жоохон зурмын хөдөлгөлтө ороод Аа компонент хоорондоо төлбөр тооцоогоо гэрээнээрээ бол ингээд ямар валютаар өгж авалцса та хурддаг шүү дээ. За тэрн дээр цаавал тухайн улсын валют гихгүй аа өөр улсын валютаар жи болно. За бас биткойн юм уу бусад крипто валютч байж болно гэж үзьмэйн. Хэдийгээр тухайн улсад мөнгө гэж альбысэр хүлэн авахгүй байгаад ч гэсэн дээ. Төлбөр хийхдээ ч таарч байгаа юм бий. Би одоо чифт хоёр бага таваараа биткойн руу гж авалцсна гэсэн бол биткойн руу гж авалцаж даах боломжтой тэрний ямар нэгэн байдлаар хөлдсөн ч юм уу асуудалтай үйлдэл биш гэж үзэж байгаа мэн за тэгээд аргентин түгээс яагаад ингэж байгаа гэдэг нь песо песо дуусна шүү дээ тэгээд 110% инфляцтай а тэгээд ингэж зааж өгч байгаа нь бас нэг өөр улсын валютыг оруулаад ирэх юм бол нэг улсын валютаас хит хараад болохоос сэргийлж байгаа гэдэг тайлбардаг даарэ явж байгаа мөн тэр нэг бат таа бас биш л те за ийм юм болж байгаа мэн за өөр нэг улс юм нэг салхалтай гэсэн Турк за нэг гон Ирдгон гэд нэг аймагтай болсон шүү дээ тийм. За эдний болонгууд төв банкныхнээ өдрөгт зөвлөлтнө болонгууд блокчейн криптогийн талаар ном бичсэн. За тэгэхээр энэ сэдвэрээ их сургуулууд дэчээл заадаг хүн аа гисүүн болж орж иж байгаа юм байна. За тэгэхээр ягт ийм зүйл болж байгаа гэдэгтээ Туркийн дижитал Турк гислэра гэдэг валют нь амжилттай хэрэгжсэн юм ер нь тэгэд нэвтрүүлнэ гэж uitz байгаа. Аа тэгээд ер нь тэлхи дээр криптогийн крипто гүлийнх ха тоогоор интхиг Америк United Kingdom-д боёо их пестаны араас дөрөв төрмөлгддөг болсон юм байна. Тэгээ эдгээр нь тэд үүнхэд ингээ крипто бас нааштай бадлаг явах гайнуудаа гэдэг одоо тийм а сежүр үгэж байгаа нь энэ мэдээ гэх юм уу? За инт адил адилтстой юм юунд болж ирсэн юм бэ гэхдээ Америкийн нэгэн цусын сангуудгаар нэг одоо гэр гинслигэй хүм байгаа. Уг нь бол бас крипто хичээл. За би буурсандаг бол Стэнфорд заадаг ухаа тийм хичээл нь YouTube дээр өнгөгүй байждаг. А энэ хүн бас нөгөө нэг сейк дараг боллоо. Одоо крипт аалнаа гэхдэг шиг. Энэ хүн гаж иргуудаа криптогоо аалцсан. Тэгэхдээ тэр жишээ бас тавтаддахыг өгүүсэхгүй. За нөгөө л нэг мэдээ гэдэг шиг. Maker strategy дахиад 14420 биткойг авчээ. Аа тэгээд. Йостэ. Атал хоочин бол одоо Mike seller ах маань биткойг авахад ундаг байсан. Тот одоо эсрэг нэг хайх дээхээхгүй байна. Дээр нь одоо тэр хүн нь бас strategy стратеги нада айгу зүб бол талаа тэгээ доллар кост эврэж гэдгийг яаж хийх вэ? Эсэлдоор майкро селлер хоёр л юм бол одоо хамгийн хайп юмос байх шиг байна да. Тэгээ одоо эргэл бодоход доллар кост эврэж яаж хийх мэдэхгүй бол майкро селлерийг авла гэсэн үг дагаж биткойн маар авах гэсэн юм байна л чтэй байхар тий. Одоо баг хан ямар яшин 8 сая мая юулаад хэдэн ч тийр бом болж байгаа юм бэ? Нийт тиймчсан 189 сая биткойн эзэмшдик болж байгаа юм байна. За тэгээд энэ хооронд нөгөө нэг волл койн гэд ярьжсэн да нэг юу ChatGPT та OpenAI-ийн үүсгэн байгуулагч Саэм Алтманы өөр нэг төсөл нь Worldcoin гэдэг төсөл байгаа. За энэ төсөл бол Сингапурд бас нөгөө нэг хүний нүдний салонгоны бүрхүүл ашиглаж байгаа байшлууллаад үйл ажиллагаа хэлсэн байна. За mm тэгэхээр -hmm. so, хэрвээ та энэ Worldcoin аппликейшн -e татаад тэр нөх Reserve Grant гэх нотификейшн ирээд таринд дараадсэн бол эдгээрийг уншуулаагаач гэсэн дэ нэг тодорхой юмжиний эрдж об авах боломжтой гэгээ харагдаж байгаа байх. Тэрийг нэг шалгаж үзээрэй. Сонголтой байх болов уу? Тэгэхээр энэ жил ер нь крипто бас юм сайн явчнаа гэж юу бодоагүй ер нь хинч бодоагүй л гээсэн баг. Тэгээд бодчихсон шүү дээ. Тэгээдээ. Аа ер нь хөрөнгө орлуулт дээр Nvidia-гийн хувьцааны араас орж байгаа хамгийн өндөр өгөөчтэй аа одоо тэр хөрөнгө орлуултын жирэгсэл биткойн байсан мэйлэ. Аа одоо зэсгэрээс хувьцаа дээр ихэд биткойн авч чадаагүй шгснө биткойг хадгалж чадаа сай микро стрейж вэ? Өөр одоо Coinbase ч юм уу тэр компани дээр хувьцаа бас дэжиг нөлөөдгөө тэг үзсэн мэйл. За тэгэт манай бас нэг юм алтан bus зөвлөх байдаг димбэ гэдэг. Димбэгээ залуу өнөөдөр очиж чад идүүгэ хумдсан мэйл гэхдээ энэ жилийн хамгийн том алдаа нь inject protocol <coughs> гэдэг төслийг мэдчихсэн ч гэсэн дэ мөнгө инхгүй яваа гэдэг юм байсан. Тэгэт энэ төслийг бас ам гэж хом биш зүгээр сонирхож үзвэл энэ cosmos <coughs> дээр байгаа бас хамгийн лаг төслүүдийн нэг юм шиг байгаа. Тэгэ cosmos <coughs> өөрөө бас ураайго lag learner нэг гэж яваад байгаа тийм за тэгэд mark cube-ийн inject protocol хөнгөрүүлсэн юм байна. bind гэдэг protocol-ыг халсан, bind зөв хөнгөрөлттэй inject-ийг protocol одоо энэ төсөл бас нэгэн сайн явсан юм байна. За тэрний хараас аа тэр хоёр бас нэг хідэн төслийн мэдээлэл өгөх гэж байгаа. За эхнийх нь болон гото сайн надаа ингээд юм явцсан юм нараас явуулач тийм. Одоо их хэж байгаа юм юу? За салнау дээр хилж байгаа нэг төсөл байгаа. Энэ болон гот миний унштал нэг Японы Яг email-ийн crypto судлагаа хийж болдаг хүмүүс байт ма. Тэрний танилцуулсан төсөл, rebase гэх төсөл байгаа. Walk to earn гэдэг. Тэгээд энэ болон гут юу? Stepping гэх төсөл. Эхдээ pool зүшинуда зүнхтэй юм билэ. Тэгээд тохон зүнхтэй одоо нэг хайрцаг байгаа газар д нь ойрхон очиод радар ажиллуулад тэр нэг хайрцыг аваад XP г нэмээд тэгээд оноо цогтлуулад олсон оноогоороо бас нэг тийм яг нөгөө нэг GST гэх шиг өөр ком юм болж хөрвүүлэх боломжтой юм байлээ. За одоогөр явах чинь 3 бичдэл крик коны альжаадагдчихагаа. А хэрвээ үүс та их алхахдаг хүм бол а алханга зүгэрийнийг хэрэгжүүлээ явах болно. Гэхдээ мөрөөд нэг нэг supply нь бас их учраас коныг ханштай дил нь өндөр үсэлт бол үгүйлэхгүй байх. Тэг би бас тош шуудсан яваадсан нэг удаа радарны хасаад яг орончмаага боксод төгсөн чинь гол руу орох оролцоод байлээ. Бас ер нь олж байгаа аюултай юм л хитрхи бас хамаагүй боксын араас гол ус руу ороод явчих ойтой те. За тэгээ хоёрдугаартын олонгот First Life гэдгээр Twitter-ийнх нь банк Ageo-ийнх нь мэдээлэл таардаг твит хийлгэж байгаа. Иднийх олонгот DOP гэдгээр төсөл нь танилцуулсан. Тэгээд эдний тестнет нь байгаа. Энэ тестнет нь юу гэсэн үг вэ гэдэг учраас танд Ageo авах боломж байгаа. За гэхдээ та өөрөө мөнгө гарахгүйгээр энийг хийх боломжтой гэдэг санаа хийж байгаа. За энийг ингээ дэлгэрэнгүй заавар хэрхэн хийх вэ гэдэг доор description хэсэгт нь оруулацгаа. Үүний төлөө бол та линк-эр нь дараад ороод Тэгэд харагдаж байгаа зөвлөд төр нь дараа дараад яваад тах болчихно. Оо, най тагчин ч ба. За. За, ерөөдөө таа бол Dope testnet гээд одоо Interlinker-ын дараа жарад зөвшөд үндсэн сайтын хаа дагу хитэн гүйлгээ хийчихэл болчихно. Тэгэрэг яг хуу танд нөгөө testnet учраас үн үнгүй etherum хийхтэй. За, ер нь зөв төр тохон үйлдэлүүдээ хийж болж байгаа нэг testnet дээр үнгүй хийж л байгаа гэсэн үг тийм. За тэгээд RIP и STP гэсэн хоёр төсөлийг тав хүн сонгож үзээрэй. Одоо DTP, DOP гэх төсөл дээр аль тэр дэсмэ? Мөн ороход их тийм шаардлага байхгүй. За тэгээд энэ мөдөөний болонгийн төсөлт нэг жоо их хэслэлтэй мэдээлэл авах ана. Бид хоёр юу нэг хүмүүстэй нэг хуулцах хэсгээ бас дотор хавнаа нэгэн яриад тэгээд сайн наа босс. Тэг юуны хав хүмүүс өөрсдөө эсвэлээ даана гэж яах нөхцөлт олцол зүгээр байх гэж бодлоо. Тэтэр го энэ бас DOP-тэй холбоотой а тест нэтиг хийгээд магадгүй өнгөөгч рүү авах боломж байгаа. Тэгм ч учраас мөнгө хийгээд авах шаардлагагүй. За энэ болонгот а ДОП-ийн private cell руу нэвтрэх нэг боломжийг бид хоёр нэг альбан тусын ихсруулалтаас авсан. Тэгэхээр маш өндөр хэцүү л те гэсэн үг. За та private cell цэг ДОП цэг угожиг гэж ороод за тэгээд ямар код оруулах вэ гэдээ их юм бол баар код чамаас авсан дэр юм шив. А тийм ямар код вэ? Түлээс над руу ирчих чатна явах гэл chứ наа. Юу ачи зүгээр хилч. 48 28 40 83 21 гэдэг кодыг оруулаад дараагийн алхам руу шилжих боломжтой байна. За тэгээд та энэ төслийг өөрөс содлнэ. Би бол энэ төслийг сайн төсөл гэж хэлэхгүй. Тэдээс нь баттай усна гэж хэлэхгүй. Скан бах өндөр магадлалтай төсөл. Та зүгээр нэг ийм их үү скан байд тем маш их үү төслийн фрайс хэл гэж нэг ийм их өн тэр одоогийн веб хуудс үед юм байна гэдэг санаач үздэгэр бол орж үзээрээ. За ингэдэг А техникал анализийн анализын болон лгаа шилч. А тэрнээс өмнө Crypto салжинд нэр хөл тавьж байгаа бол Binance болон Bybit BJ гэх ашлаараа. Тэгээ форикс нэрхдэг бол XM болон MT гэдэг бие одоо протуд байгаа. За ингээ техникийн шинжилгээний болонгоо шууд арцгаа. За за сайн бацханаа явчихвэн ингээ техникал анализийн болон маань манай скигийн тайлбартаа гэр хэлж дээ. Bitcoin нь тотал маркет тасгалчихсан тийм үү? Тийм та тотал хоёроос хэл хийхдээ. За эндээс биткойн сизн хийх хэрэггүй гэдэг нь нэлээ одоо баруун сүлд ичнэнж тооцоолол хийж байна дөө. За яг энэ чаас нь төрөл хамаатан гарч ирсэн таамгууд маань туунд ажиг уу явж байна. За энэ хэд бол төрөл хамаатан дүү таамгууд маань нэг дэшиг хэмтэй баттарна. Энд дэш дэш стред а дахиад юм хөө бул шижгэн баттарнус гэсэн болол ши өргөлсөн. Энд гарч ирсэн юм зөвхөн маань дэшиг орох магадлалтай гэсэн таамгууд яссан бол заэрэг л одоогийн байдэр бол дэшиг таамгууд дагавал явад ирсэн байгаар харж энэ. За энэ хэд бол тоот хоёр төр миний хувьд бол хамаагүй ирүүл а хашийн график хэдүүл харсэн шиг байна. За тэгвэл хэдүүл нэг юм памп дамп хан шарч ханаг тийм ээ шинжлэхээр аявыг заолч. Ягадгүй бол эндээс судалтаалт ихсэмсэн памп хийсэн үед нь зарл тэгээд маш хэмжээний бойол доошо сел орнгууд нүхтүүд эндээс памп тал болчиход байдаг. За тэгэхээр энэ дээр бол харцсан гоо гайгүй өсөл төрөвжиллээ. За тасрын хөдөлгөө ман орж илээ. Өнцгөлгийн орж илээ. Дахиад тасрын хөдөлгөө орж илээ. Одоо өнцгөлгийн орж илээ гэвэл дахиад нэг юм их тасрын хөдөлгөө орж ирээд үржилсэн юм хөөлтэй бол ямаг орж их магадлалтай байна. Тэгэхээр энэ хэд бол доомоо дээшээ стил хайр хайраа хийж явсан байгаа учраас аа төдөл нэг шорт арилжааг харахгүй айллах хэлбэл лонг арилжааг дэжгүүсэс н ороод авья гэсэн бодолтой л байгаа да. За тэгэхээр тоот хоёр дээр ийм хут хам байгаа юм чинь. Энэ хэд бол хэдүүлээ. За BNB, Solana, Matic, XRP ч юм уу тэ ийм хүү альткойнууд дээрээ дэжгүү лонг арилжааны магадлалыг харж хагаад лонг арилжаанд ороод дэжгүү хаа гэж үзээд. За. За төрөл нэгээс таа мөлдсөн таа. За энэ дэл одоогийн биткойн дээр байгаа хамгийн том таа зул. За 44 444 300 гэсэн том бүс байгаа. Дэшиэрээ шалгасан нэг 2 3 удаагийн шалгалттай. Дэшистер чадаагүй. За эндээс хэлэлээл Instagram дээр риз ороод таам гаргаа. За дэшиг ирэх юм бол дахиад таазуужсэн бүс төрөө шалах бол үзсэн. За энэ дээр ямар ч ихний байдлаар шалгаад том эсвэргууслийн бүсээсээ дош унтсан байна те. За одоо тэгэхээр одоо яг юу болж байна вэ гэхээр За биткойн дээр нэгэрхүү дэшистрэх магадлалтай боيو бууж байна таагүй нүсэд байгаа. За энэ дээр нэг фейк ауттай доош хаа дахиад нэг фейк аут болсон. За ингэ хэд бол тдэл нэг дэшистрэх явь ихээр дээрээ маш том таадлч од үү. За ингэ хэд бол бас онгыг ихээр нэг том хөдөлгөөлтийн бос байгаа даа учраас энэ трендлайныг бол нэг л ажиллаж байгаа миний хувьд. За одоо хэдүүлээ хизэнийг арилжааны боломж би болохгүй гэж хэрвээ үзье гэвэл за магадгүй энэ мандэш ке стрэйд за жигкем пул бакэргийн орж их юм бол дэшэ лонг арилжаада 44 300 гэсэн өсрүүгээ арилжаанд орох боломжтой харагдаж байна за хэрвээ мэдээж арилжаанд ороод өөр өөр хаэстлийг мэдээж тооцох хэрэгтэй дээр нь мэдээж эрсдэж байгаа буюу алдаж байгаа хэмжээнээс за магадгүй нэг 2 3 4 5 дээр риск ревард мэдээж алдагдал нэггүй байх юм бол дэшэ хадснаа 4-5% байвал зүгээр за мэдээж зарим хүмүүс болохоор Юу та биткойн ханшаасаа яа, наатайг ажилхан байлаа харчлаа гэж үү, дээр нь ханшаа ингээй явчлаа гэхэд их хүмүүс арилжаанд орохгүй хэрэгэд л зүгээр хараа тоцорчдөг. Тэгээ дараагийн боломжийг хаагаад хэрэгтэй эхэлдэг. Тэгэхээр аа шинжилгээ хийж байгаа бол тэр шинжилгээнд итгээд за мэдээж аа орлодож үүсэх арилжаанд дээрээ бол орлодож үзээд орох хөстө төлөвгийн хандгаа ороод мэдээж алдаг төлөв их үйл байгаа. Тэгмээж алдагдсан хөлийг үл хүлээгээд дараагийн арилжааны төлөв хаагаад явсан дэр. За магадгүй энэ дэше явлаа эн чинь дэшигэ дахиад доод дэшигэвдэд явчих юм бол мэдээж доор байгаа эрсдлийг дээр гаргаж ирээд брикэм буюу за нэмэх брикэм тавиад эрсдэлээ жоон менежмент хийгээд хатад тундаа чүу харагдаж байгаа. За одоогийн байдлаар минь биткойн дээр арийн хугацаанд за ангарт л уусаа хөлөө уулцахгүй баг. Тэгэхээр нэг ийм их өдөр зургийг хүлээгээд эхлээд ийм их ут хаамагтай байна гэж би нүдэл бодож байна. Тэгэхээр энэ дээр бол аль хэвс сирэгт нүд тавьж байгаа гэдэг нь ярьж айд драх гэж үзнэ. Хэрвээ дэштэй гараад ирэх юм бол за яагаад дэшигэ хараад байна гэхээр За юу сте тэмнэсэн хэд л тоор нэг юм ирэх үү? Шал таазын бүс байгаа. За ингээд харвал энд шал энд шал доошос төрсөн энэ үед бол жижиг гэн тааз болж исэн. За дахиад шал, дахиад шал. За доошос төрсөн тааз, тааз, дахиад тааз. Одоо дахиад хаажж байгаа шөөс. Одоо доошоос төлөвлөгөө гарчж магадгүй. Тэгэхээр саний биткойны маань дэшестэр хаан бараг өрнөх бол тэгэхээр эн доошоога барастэрэг пул бак хөлгөн орж ирэх үед түрүүний биткойны стрэлт яваад пул бак хөлгөн одоо урвуугараа орж магадгүй гэсэн таамагтай бол байгаа. Тэгэхээр энэ хоёр таамаг маань яг ерхэд бол зэрэг батлахаа үгүй чадах юм бол, бол. биткойн дээр нэмэрхүү шорт шорт гэн лонг ажилж агараа заа нэг гуруу орчмох үе өсөлтөө үзэхэндэр ашигжих боломжтой байх нь нэ. Тэгэхээр иймэрхүү байдлаар шинжилгээ дүн шинжилгээ гаргаад ябцаага. За Etherum дээр хөдөллөө. Төрөлхөн type-аар таам гаргаж ирсэн бэ гэхээр. За, delay-д ирчих. За, Etherum дээр юм шиг л иймэрхүү сэрэ байнаа. Тэгэхээр Serenity аа Median line-аа стеж гаргалтсан. За, Median line-ий дээдлийн голын 0.5 зон дээр ирчихсэн байна. Тэгэхээр хүмүүс юу харсан бэ гэхээр. За, энд нэг нэгэн том тааз, энд тааз байгаа. Таазн дээрээсээ супорт аваад за, цааг руу орчих. дэш стрэд за буулаж бутаа нүсээ за энэ дээр ер ихдээ бол pull back хөдөлгөн харж байгаа. За миний хувьд бол яг эндээс long legend орог байж гад доошоо нэг стрэд дэшийг маш том зүуд тат л ирэхээр нь за окей эндээс бол ер ихдээ long арилжаа хийхэд боломжтой боллоо гэсэн мэдэр. Дэш long арилжаанд орсон завчтрын шилгээний таамаг зургийг харах юм бол зорсон орлт энэ цэгмиг нь харагдаж байгаа. Twitter дээр байгаа. За мөн Telegram дээр байгаа шүү. За одоо яг юу болж байна вэ хэр? Заарсан дэшестер махалттай буулаж батарын маа дэшестертсэн. За дахиад одоо энд юм нарихан. Буулаж батарын маа үүсэж байна. Тэгэхээр энэ дөр одоо дэшинг гээд цэцсэн. За энэ батарны а батар нь энэ дөр байна. Тэгэхээр модул стрэлтэн дээрээс нэнтр явлаа. Дэшигийн селени дэйтин параллеллайн хүртэл. Хайлжанд оролт ажиггүй болов уу гэсэн. За энэ юм их хоёр таам гээд индор тарифүүдээр яригич бодлаа. За энэ хэд бол BNB бол нэг том таазам дэрд тулцсан хариу үйл авч байгаа. За мэдээж Bitcoin дэшэс трейд гараад ирэх юм бол энэ нэг дэшэс дэдэд явчих واخ. За Solana бол нүлээ. Хүчтэй өсөлт үзүүлсэн байгаа учраас төдийлэн яг арилжааны боломжийг бол хүлээлтэнд нь олнах гаргаж ирэхгүй байх. Solana нар юу үүлээгээд аваа гэхээр тэжгүй. Аа нэг юм их батхайрн дэжгүй зурчих юм бол тийш лонг арилжаанд орё гэсэн бодол та байгаа даа зөвхөн. Гэтэ яг нэг юм их үндэр өсөлтийн юм дээр бол яг жоохон айдстай байгаад очижсэн хэрэгтэй алх спот арилжаа хийвэл дандаа ч болов уу гэсэн. Бас нэг таамаг өгцсөн байгаа. Тэгээ. За Matic дээр нэг их хуу band хад нэг их хуу correction хийж байгаа гэсэн бол long арилжаа. За мөрөнд нэг тоот хоёрын хаа энэ correction-ыг хүлээж агаад за altcoin-уу дээр юм уу alt correction хүлээж агаад тийш long арилжаанд орвол аа арай нэг хоёр хос дээр хамт харж агаад хос хоорондын хамаарлаар харж агаад арч ах шат тунд ажиг болгож таамалтгаа. За алтан дээр алтан дээр миний өгсөн төрөлт оны таамаг. Бид настан дээр өгсөн таамаг энэ дээл байр суурин дээр байгаа. За стил алтыг бол аанх төр дэшийг бас өсчихгүй болов уу гэсэн таамаг байна даа. За ягадгүй энэ ч нөрөө алдам хай дээр ингээд ирээ шалахараа ундаг, шалахараа ундаг. За энэ дэр бол нэг л том фейк аут хөдөлгөн бол араад ирчихсэн байгаа даа маа. Тэгэхээр бас яг нэг л том тааз байгуучс Яг бас шууд ингэж дэшегэ гараад ирэхгүй л болов уу гэсэн тийм. Хурга найдвар байгаад байгаа. За тэгтээ энэ бас газрын тоосмос талбаараа ерөнхийдөө Америкт дээр нэг жоох өвгөө өвгөө грэмэр энэ тиймэр хийгдээд тахшгүй лээ. За тэн дээр л нүйлэн фундаментал талын мэдээний дэг өнлөө уушул. Тэжгүй болов. За ягаар алтыг бас доошоогоо хараад байгаа вэ гэхээр за доллар индекс боё заана уруу хамаарлын эсрэг хамаарлын харж та тийм. За доллар индекс маань ийм. За дээл дээд нарч. За ийм шалхан дээр ирсэн. За анги хараа л энд тааз. Энд тааз. Энд тааз болж гисэн. Энд дахиад тааз болсон. За дээшээс трейд гараад ирэхтэй энэ шал болсон. Энд шал, шал, шал. За дахиад маш том support resistance zone-д ирсэн байх шиг. Эндээс дээшээ чиглэлийн хөдөлгөн орж их боломжтой гэж харагдаад байгаа учраас миний үүд голд дээр эндээс short арилжаа хийвэл нүйлээ swing high-тай short арилжаа хараад байгаа гэсэн үг. Тэгэхээр альтык бол би нэг лэн буулаж байна гэж өөрөлдөө бодохгүй байгаа. Тэгэхээр нэгдээ бол альтаа бол альтаа жоохон үнэлтийн өгн орж ух. За магадгүй all time high хийгээд явахыг бол өөсөхгүй. За тэр үед хизээ арилжаа нэрх үгээр за all time high-с дэшэстэрлээ төрнөө. Одоо dollar index дээр ажиглагдаж байгаа. Pull back үүгээр. За олень гарах юм байна да маш том таа зээсэн те 1 2 3 4 удаагийн шалталт таасансаа дээшээгээ сэтрээд за ингээд хатаад харай те сэтэрчлээ за дээшээ үнтсэн ба ингээд том зоонийг стейш стрин удаа нэг пул бак хөтлөх орджих үед нь дээшээгээ лонг арилжаа за тэгэхээр энэ альтан дээр ивээ яг all time high-асаа тгийж after strade гараад ирэх юм бол пул бак хөтлөхөнийг хүлээж ага лонг арилжаа гарна та тэрнээс наа нь алтан дээр бол найхан ахтар лонг арилжааг бол харахад бол миний үр дэл жоохон паналтай санагдад байгаа. Тэгэхээр одоо доллар индекс энэ том зооног доошоос тэр хүүст тэр хүү юу гэсэн үг нэли ажиллаж хараажанд дөрөв зүгөрөх хаа. За ингэ хэд бол энэ дугаар ингээд уусгая. За биткойн дээр яаж арилжаанд дөрөв зүгөрүү. Гэтийнэрэн дээр гаргасан таамг яаж явах нь өгдгий. За нэг оны дараа 24 хонд хараатаа хэлэв. За ингээрхэд уусгая. За хөлөөд зосон тав хүний баярлаа. Баяр таа.